MVP шагналтыг олсон. Дахин оноослог хийж байна. Баярлалаа. За би чадахгүй байна. Чи тэгж явах санджаатай юу гэлээ. Энэ надад болохоор жоохон бараан санагдаад. Энийг ямар юм гэсэн чинь. Ямар юм? Дагс эргэлдсэн. Дагс биш тарж байна. Харж байна. Зөрөндөө гэрэл зоочихоор юм би харчихсан. 감사합니다. За бид хоёрын маффин илүү гаралт. If you just look through the scintillating door, you're gonna see me there, just sitting on my own. I hear the people laugh, but I just check my clock. I've never been the best. We've mingled as more talk, and then I hear it crash behind my back. One glass of mulled wine. Манай хоёрт малгай явуулсан байна. Том токё юм шиг үү? Энэ хоёрын толгойн хэмжээ явуулдаг. Бүү юм болоодсон дээ чи. Оо, нэ ч ухаар.Эж одоо хэмээч. Би bara Google юм шиг. Одоо Манай хоёрт ер нь амьдралдаа ерөөсөө юм малгай, хувцастай холбоотой юм юу ч өмсөж байгаагүй. энэ яг Google хэмжээ нэ. Юу болох? Google. And then we feel a bump behind our back. Somebody pushing you, or the table cracks. And then I'm thanking Santa. This must be a sign. Бараг алхаж чадахгүй. За тайли. Бараг анх удаа юм зүвж байгаа юм шүү те. Нөө саяны тэр хөөрхөн малгайнуудыг энэ хоёр зүхгүй мэн үү. Тэгэд энэ л болж байгаа шүү. Cause your finest face sweater is now full of wine. You tell me, don't you think this part is very loud? It's Бас дотор 15 төвтэй юм тий. Hello. За бид хоёр сая гэрийнхэнтэй хоол идчихэд юу ах гэж байна. Нөгөө нэг e-sport аваад гэж болдог. Энэ анх удаа болж байгаа юм уу? Дандаа болд юм уу? Өмнө жил болж ирсэн. Болж исэн юм уу? Би буусаад өмнө жил болсон болж ирсэн. Утсан догорч байна. Одоо би шууд хөдөлж болно те. Би нэг 10 минут болох уу? Би энэчээс 10 минут дараа хөдлөх юм. Сормоос, линз. Тэгээ тэнд чад гой хүмүүс харах юм шиг байна. Би анх удаа явах чинь догдолж байна. Энэ тэгээд ер нь private event тий. Тийм. Тэгээд өнөөдөр авард хайзыг тодруулчаад яг маргааш албан ёсоор бүх нийтэд зарлах юм лээ. Тэгвэл story хийж болохгүй юм тий. Story мэдгүй ороод хэлэх үү? Ямар ч гэсэн сэнзүг харах нэ тий. Харин тэр Монголчийнхан байх болов уу? Харин байх болов уу? Бис гайхах юм. Харин гадаад матад явж байгаа юм болов уу? Тийм тий. Гүчиж магадгүй юм болов уу? Хаа, юу энэ чинь? Сормос. Энэ хэрэгтэй юм. Хэрэгтэй юм асаач. Цавуу төрхдөггүй сормос гээд айгуу тренд байгаадсан. Тэгээд зүүж үзье гэж одоо давсан юм аа.
Ямар юм бэ? Оо. Ингээл хүн. Үгүй би дутуу авчичлаа. Зөндөө олон танд хүмүүс ах шүү дээ. Нөгөө ганцаараа ажилтдаг болохоор шинэ жил гэдэг нь надад. Тий. Чи ямар гүнигтэй сонсогд тийм юм яа. Харин тэгээд шинэ жил явахгүй тэгээд тийм болохоор костюм юусаа хэрэгэлдэг. Тэгээд шинэ жил явах ш надаа. Тийш тий. Чи манай ажил хийж Тийш байгаа тий. шүү дээ. Би чи эсэг ажилласан газрын Ари алдны. алтан бус жолооч аа. Алтан бус дизайнер. Алтан бус модель. Би чамайг шинэ жилдээ дандаа урьдаг үст тий. Тэгээ цайны цаганд ордог хүн. Кофе зөөгч. Тэгээ кофе зөөгч. Жохон практик дадлах шаарддаг юм байна манайхаа. Эхлээд зүөхөд гардаг асуудал нь яг нэг сормоос руугаа тулгаж чадахгүй, сормооснаасаа жохон наан зай гаргаад идэм юм. Өө би тэгээ алийг өмсгөө. Нэг амар фэнси болмооргүй байна. Оо шагнал мөг авах гэж байгаа шүү дээ, тий. Нөгөө костюм нь өмсчихв. Хоёулаа нөх хөрхөн гэсэн юм. Чи хувцас барьж орж байгаад имэдтэй өрөвцсөн харж байгаа шиг юм уу? Тэгээд ийм боллоо. Харин. Оо. Тэ ч байгаа юм шүү. Юм өгч нөө гэж. Юм өгч нөө гэж. Манай гоё энийг нь за. Тэгчээ. Контракт сая намайг үздэг гэсэн. Йоо за баяруу. Манай төвшөнтэй юу очих бодлоо. Чиг дор чицүүлэх гэж орж. Сайн байцгаана уу эрхэм мөндөд дасгалжуулагчдаа. Сайн байцгаана уу эрхэм мөндөд контент бүтээгчнэрээ. Сайн байцгаана уу эрхэм мөндөд талентуудаа. Сайн бүгдийг Mongolian Esports Awards 2025 тавтамаар. Одоо зурга тав дөрөв гурав хоёр нэг. Боссын сакдис спорт мартуа. Сахи хоёулаа ярилцъя. За өнөөдрийнхөө бас сэтгэлийг болцооч. Юу? 2025 бол яг үнэхээр сайн ажил байлаа. Яг үзэж бидний бүр ингээд жаагаасаа маш олон хайлайттай ихнэр нөхөр найз хүн аав ээж бүгдийн сэрэлэн орилуулсан тэнийг реплейд ингээд 10-20 удаа ухраасан лайв дотор ингээд хүмүүс ингээд чатан бүр бичгэлсэн тийм жил байсан. Highlight of the year-ийн listener 900. Баяргийн баазрагчийн өсөхөе. 2021 оноос AZ Gaming багаас мэргэжлийн тоглогчийн гараа эхлүүлсэн. Yalla Compass тэмцээний HLTV-ийн нэрч MVP шагналтыг хүргэсэн. Чиний тооцлыг хэлсэн бодлоо. Ямар байлдан дагуулагч аа. Оо, тушин байлдан дагуулагч гэж гарч ирж байна. Гоё. Би байлдан дагуулагч дөрөв зэрэг. New Year, new connection гинэ. Тэгээ манай чиний шагнал.
Харин би тийм юм бодоогүй. Тэгээ бүр ингээ яг ингээ аваардуудаас зарлаад тэгээ ингээ сандтай хүмүүс уучаад ядчих чагаад болсон баг. Нэг юм кино театр шиг байх юм дөө. Тийм гэж бодсон байхгүй. Тийм ч бүр Амар гоё юм тийм. Тэний стил юм бэ? Амар байна. 9 цагаар өөрхөн клиптэй жоо амар штэ. Ямар санда авсан зураг нь ийм байх үстэй. Наач доктор сандрлоо. Сайн байцгаана уу. Өмнө ийм аварт орж байгааг болохоор хамаг байдаг ганхнаараа хуцлаад тоглоом барин хурж ирлээ. Тэгээд дараа жилд монголчуудаа Улаанбаатар хотын төв байда дахин хоноослохыг хичээнэ. Баярлалаа. Тэр гараад ирсэн сандал хараад аллаа. Йоо. Яа чи намайг хувцас солилгыг хүлээж авахаар машин хаалгах байсан юм шүү дээ. Тийм ээ тий. Би ингэ өсөө өндөр үсээ харагдчихсан. Даавуу нэг юм суудлын бүрээс идэгтэй. Тийм тий. Тэр ийм хүчтэй л юм байна л да. Хөөе монголцоо. Алж ямар амар сэтгэв. бид зураг болсон. Хөөсөн смут үү те? Тэгээд одоо би үзэж. Анд тавьчих. Фильм үзсэн. Телевизээс тагсан бог үзнэ. Холбооны цомын нөө финалийн дөрөв тэрийг үзэж. Тэр өстө галгаштай юм болох. Ямар хөт юм аа. Өнөөдрөөс эхэлж байгаа юм шүү дээ. Би тэр очиж амждаггүй. За олон шидэд нь болохоор яг самбартай Ингсгээл. өндөр өвтэй байна. Чи өөр амар царайтай. Най цахс үлгүүд дээр очиж амжих юм ёо. Эндээ бүр ингэ ёо хэдэн ч мэдчихэж. Үнэхээр л наадхайгаа зүүхгүй мэн тэйгүү юм уу? Байхгүй юу? Үзэж гадаж болоос тээ. Манай гэр үнэхээр гоё харагдана. Рота ивтээ. Тоолох гэж. 80-13 юу оролт авсан байна. Тэгээд ок гэд яах юм. Хит төвчсэн байна би өөрөө. Ингээ ховоос өөрөө байсан юм уу те? Тэгээ ойсон энэ юмнуудын зараад тавилга авд юм уу? Хүрчин 15 амс гинэ. Тэгээ 4-3 өгөх юм уу? 4-3 өгөхгүй хаа. Саруул аккаунт аваад өөр газар суух. Энд одоо ингээ тоглоно гэдэг юм. Манайс өгөн юм уу дараа юм уу? Саха. Одоо эдит хизээ явж дуусах үлээ энэ контентных. Он гарна. Онгох юм байна. Намаараа техник тэр гарсны эдит Манайха эргүүл хүн харуулахгүй араас хайгаад. Даахдаг юм уу те? Даахдаг. Маусыг дараад бүгдсэн. Хүй энэ дээр яаж гарах хэвтэй энэ цогоор? Хүй төвшинти цогоор яаж гарах вэ? Төсөөд маусаа болоо. Маусаа болоо үсэ. Хараа байж байна. Юу гарчлаа. Хараа байж. Би чамаа хараад байж. Хараа байж. Яаж тэр дээр гарах вэ? Найзаа. Алё, имэдэ өмсүүлээ. Имэдэ өмсүүлээ. Алё.
Öbe. Ya bayır mıydı be? Bayır mı? Yok. На би болчлоо. Тэ? Би болчлоо. Болчлоо. Тий. Ой, ямар хурдан битээ. Энд би тэр өчигдөр аав ээж дээр очиж оноо гаргачаад тэгээд нэгэнд гэртээ ирсэн байна. Тэр маань гоё байна. Гэр гоё байна. Гацуур маань гоё байна. Гацуураа хизээ урах уу? Маргааш урах уу? Бийдлээ. Тэр нөө гацуур авахта би ийм хоёр захаар нэмээ тэгээд дээр нь тавьж байгаа 31-ийн солилцоод авъя гэсэн. Тэгээд одоо солилцох чинь. За. За шинэ оны минь дээ. За шинэ оны минь дээ. дахиад уншихаар нулимс гаддаг үү? Ингээ тэгшин бич чадахгүй гэдэг. Ингээ талигаас. Зүүдлийнхаа баруулынхаа болон руу зүгээр шахаад остоо байдаг. Тэнлэн бодож байгаа юм тийм. Яаж юм нулимс ойрхон биш байх уу? Амар хэцүү мөн. Яа хурх юм. Та тэдний хоёрыг харуул. Ингээ харуулчихсан юм шээ. Манай хоёрын үүдээс хараа хөвтөж чи бөлөө тийм. Тэгээд дийшлүүл бид хоёр байна. Эргүүлэр гацуур. Тэгээд бүтээ эргүүлвэл оо илчлаа. Тийм ээ. Өөдөө шүү эргүүлж үзье. Галтагой. Оо. Эсэнэс иши. Эндин. That's not the school. Oh. That's. Hello. За энэ бол ингээд 26 оны анхны влог болж орох нэ. Шинэ оны минь. Чиний хамрагч бид сонсон байх шүү. Чиний хамрын нөхийг. Би гацуур орч. Хамт ураа л та. Хамт ураа. Сөн сайхан гэвэл оноо сайхан гаргасан. Тэгээд үнэхээр яг чийл байла 2 хоног. Тэгээд ерөн жил болгоно л нэг иймэрхүү байд юм дөө. Нэг сарын 1-2-нд бол ингээд хангалттай унтаад үзэг сонирхолтой юмнууд байвал үзээд тэгээд заримдаа бүр ингээд нойр солигдчихдаг. Тэгээд би өнөөдөр чи 2 нь уу? 3 нь уу? Oh my god 3 юм шүү. Тэгээд сая л гэрээсээ 3 хоног гэртээ бүхснээ сая гэрээсээ гарлаа. Өнгөрснөөс бас гэрээсээ гаралгүй гэртээ яг 2-3 хоног байж байгаад өнөөдөр гарч ийн. Өсний ласранд орох гээд гарч байна. Гэртээ байж байгаад гарахаар ингээд амар сонин мэдрэмж төрдөгтэй. Анх удаа гадаагаар үзэж байгаа юм шиг. Нэг сонин алхаа гიშгэ хүртэл гівлэрж өгөхгүй. Ингээд далиг гიშгэж унж унах юм шиг санагт. Дахиад нэг сонин сайхан байна. Oh my god. Тэгээд яг хуу эрт төлөвсөн бол арай хямд явчаад ирэх байсан байж магадгүй. Тэгээд бид хоёр яг тулгаал сая яг он гарсан чи бүр ингээ үнэхээр явчаад ирмэрсэн надад болтгоо. Вьетнам явна. Тэгээ Хонконг, эрэхтэй Хонконгоор дараад Хонконгт нэг 3 хоног. Тэгээ ийм маршруттай явчаад ирэх нэ. Зарим нэг буудал захиалах тутай байгаа. Гэхдээ одоогоор гарч байгаа зардлуудаа, ер нь гарах зардлуудаа нэг төлөвлөөд үтсэн чинь нэг 7 хоног хөтөлбөртэй аяллууд байдаг штэ. Аялын компаниудын. Тим хөтөлбөртэй аяллаа зардалтай ер нь ойролцоо очиж илээ тий. Тэгэхээр бас дайггүй ч юм уу гэж хальт бодсон. Гэхдээ бүр эрт захиасан бол бүр л хямдхан байж болох байж гэж бодсон. Гэхдээ яах вэ? Тэгээд амир нийтдээ юу байсан?
Би ихлээд энэ санаа гаргасан байхгүй юу? Хойлоо ингээд юм өрөвчтэй аялал хийж үзэхөө гэд. Йоо, локи. Хойлоо юм өрөвчтэй аялал хийж үзэхөө ингээ ямар ч шопинг гэхгүйгээр тэгээд ингээд юм 4-5 хотоор дамжаад гэдгсэн чи төвшөө бүр ингээд нүдэн гэрэлтээд. That's what I want. Тэгсэн чинь аялаа төлөлөөд ирээд буудлын хараад өнгөтл өрөвчтэй чи ер нь айгүй баг ачаатай. Тэгээд байх газар нь бол ингээд дамжих болохоор нэг амар лаг буудал байхгүй зардлаа хэмнээ тэгээл нэг 2 өрөвч ч юм уу барайл яваад идэв шүү дээ. Дөнгөт дагаа нислэг чимтэн болно. Тэгээл тэгсэн чинь гинт ачаа авч явах хэрэгтэй хувцас салхих юм байна. Гоо сайхны бүтээгдэхүүнээ авч явах юм байна. Тэгээл Airbnb хэмтэн буудал дарангуул 9 шууд. За би чадахгүй байна. Чи тэгж явах бол юу гэлээ? Чи тэгж явах бол санжаатай явуулаа. Санжаатай бид анх явж байхад юу санжаа болохоор ганцхан өрөвчтэй заяа. Ганцхан өрөвчтэй чимдөө байхгүй тий ингээл хаанаас ч юм бэ хувцснуудаа солиод яваад иддэг гэсэн. Тэгээд айгүй хувцаас өдөр болоо солиод байгаа тий. Стилээ алдахгүй яваад байгаа. Тэгээ очиод яаж тэгдгийг өнгөл оцсон гадаасаа хувцснуудаа солиод яваад идэм билээ л тий. Тэгээд гол нь эсвэл тэгж чадахгүй юм байна гэд тэгээд за гэсэн. Яа, тэгээд би үнэхээр чадахгүй юм билээ. Sorry. Яг уу яванда болохлах. Гэтэ яг одоогоор бол нөө. Тэмцэл чи юу гэж бодож байна? Оо тэгээд энэ жил бид хоёр гацууртай болсон нь бүр хамгийн зөв шийдэл болсон тий. Тий, том өрнөгийн гэрлийг юу насаасангүй тий. Энэ гэрлүүд тавьцаа болохоор өөрөө гэр амир дулаахан болоо. Аха. Хоёр муурнасаа айгаад гацууртай болж чаддгүй байсан нь үнэн л дээ. Гэхдээ энэ хоёрыг арай л буруу бодож дутуу үнэлдэг байсан мэн гэж бодлоо. Манай хоёр бүр яагаач хүний урманд бүр ганц ч тоглоом унгаагүй. Хөөхөн доор нь орж хөвтэйл, тойрчгүйгээл. Ер нь бол амар хөөхөн байсан. Тэгээд бүр ингээд 12 сар бол үнэхээр гоё уур амьсгалтай байсан гэр. Тэгээд гацууртай болсон нь баг энэ оны бас айгу 25 оны гоё хайлайтны нэг байсан юм шиг санагдаж байна. Манай хоёр өөрсдөө баг гацууранда happy байгаадсан юм шиг. Тий аа. Үдсэн юмнуудынхаа талаар таадтай бас чит чат хий гэж бодлоо. Сая чин тэгэл 1 сарын 1-ээс 1 сарын 1-2 өнөөдөр гээд 2 өдөр 2 шөнө яг хөө сүлдээ баг нойр солигдох жоох шиг байна. Гэтэ маргаашнаас эрт босоод нойрцсахгүй бол яг энэ чигээрээ жоохон явах гэдэг юм аа. Тэгээ саяны өнгөрсөн 2 өдөр үдсэн юмнууд юу байсан бэ гэхлээр Physical Asia. Оо тийм нүг Physical Asia-гийн Welcome to Mongolia-г үтсэн. Тэр анх нөгөөнийг зарласан хугацаанаас арай хожоо орох шиг болсон тий. Уг нь 25 4-нд ч үлээ орно гэдээсэн. Амар хөөрхөн байсан тий ёо. Ингээд нэг юм энэ мэдрэмжийг яаж илэрхийлэх вэ? Ингээ орхон баярын ярьж байгааг харахаар ингээд нэг юм мэдхгүй нэг юм игдүү хүрээд байгаа ч юм шиг зүгээр ингээд инээд хүрээл үзээдсэн за ингээд ярьж байгаа нөгөө одоо Google Translate ChatGPT дээр орчуулад юм яриад байгаа шүү дээ. Тэр нь ингээд ийм амар модон тий. Та хоёрт зориулж бэлтлээ гэж мэгдэг ч юм уу. Одоо явъя гэж мэгээд тийм модон ярианууд нь бүр амар хөөрхөн гэдэг амар игдүүтэй байсан. Солонгосчууд яг ийм төрлийн шоунуудыг бүр үнэхээр сайн их юм аа. Тэг яг л байгаагаар нь тэр моментод тэр камерт юу бичигдэж үлдэх нүү яг тэр үгээр нь амар хөөрхөн эдит медитэн тэгэл хүүе тойр намайг бүр үнэн дээрлэгч байна. Тэр хоёр ангийн бас гар магцсан үзье гэж бодож байна. Лаг таалагдсан амар хөөрхөн байсан. Өөр чин юу байсан? YouTube чанал үзсэн. Шинэ жилийн орой үзсэн би. Тэгээд бас хөөрхөн байсан. Ингээд илүү өмнөх 2 жил мэлтэйг харьцуулахад чанар нь бас айгүй гоё болцсон байсан. Нөгөө даалгаврууд нь бас айгүй гоё байсан. Яг ийм Physical Asia уур амьсгалтай байх шиг байсан. Хүүжи намайг налаа хөвтчих. Ааха. Тэр итгэлийн хаалга бүр яа игээд байгаа юм бэ? Хаанаасаа тийм санаа сэддэг байна. Бүр амар байсан. Тэгээ үзэхэд ингээд яана гэж бодоод айгүй юм үзэхэд сонирхолтой байсан. Тэгээд ерөөсөө тэгж гүйлий хурдлуулъя ч юм уу те энэ хэсгийг skip хийе гэсэн моментууд ерөөсөө байгаагүй. Emily in Paris үзсэн. Би ерөөсөө гарсан season 5 гарснаас хойш ерөөсөө ганц ч ингэ үзээгүй явуулсан байхгүй юу. Тэгээд саяны 2 хоногт үзлээ бүр ёо. Тэгээд би яг зүгээр энэ цуврал дээр үнэхээр бууж өгье л гэж бодож байна. Season 2 3 надад бүр ингэж үнэхээр яваагүй байхгүй юу. Тэгээд season 4 дээрээ болохоор яг нөгөө хин гарч ирж мэрээд нөгөө Марчелло гарч ирж мэрээд айгу нэг юм за одоо л яг нэг юм энэ цуврал ингээд нэг юм голдролтой орох юм байна гэж бодоод дээсэн. Тэгээд сая энэ season 5 чи яг юм Марчелло юу те Альфи юу Габриэло гэдэг нэг юм шийдэл өгөх
цуврал байх юм болов гэж бодсон чи бүр юу вэ ёо бүр дахиад дуустгуунаас ядаргаатай юм. Тэгээ би одоо бүр бууж үгээ лайлаа гэж бодож байна. Нөгөө Минди гэдэг нөгөө эмэгтэй найз нь байгаа штэ Эмилийн тэр бүр ингээд миний ингээд улам дургуг хүргээд байгаа дүрн. Тэгээ ингээд тэр хүүхнийг дуулахаар л би ингээд яачдаг гүйлэгчдэг за амир нийттэй. Нэгээсээ л ингээд хувцлалт нь надад амар сонь санагдаддаг байсан. Тэгээ одоо бүр 5 мав дээр бүр юу ч өмсөд байгаа мэдхгүй. Харилцаан дээр ялангуяа ямхсын харилцаан дээр би яг тэр Минди шиг юм хүмүүст үнэхээр дургу заяа. Яг яах гээд байгааг нь мэддэхгүй. Зөвхөн ингээд хүмүүсийг ингээд no бол no, yes бол yes гэд явуулж орхиж чадахгүй, шийдвэр гаргаж чадахгүй ингээд хосын харилцаан дээр бол тийм юм бол маш токсик байдаг аа. Тэгээд 5 дээр бүр яг тийм дүрээсэн болохоор бүр үнэхээр. За тэгээд би юу нэмэлийн Парист бууж өгье гэж бодож байна. Нөгөө Culinary Wars-ыг үзсэн. Тэр нүг шинэ сизон гарахад нь эхлүүлсэн байсан оны өмнө. Тэгээд сая үсгэд оног үзлээ. Үзэж жоохон өлслөө. Тэгээд арай дуусаагүй байгаа. Гэхдээ бас дэжгүй so far so good. Үнэхээр ингээд гарт нь орцсон хийх юмтай, хийж чаддаг юмтай хүмүүс гоё юм аа гэж бодоод үзээд байлаа. Нөгөө Reflame 1988-ийн нөгөө 10 жилийн юу гарсан штэ. Тэрийг movie box үлээ. Би энэ чивчиг яагаад зөгөөд юм. Movie box үлээ нөгөө монгол орчуулгатай гаргаж байгаа гэсэн тэрийг өнөөдөр ч юм уу маргааш үзье гэж бодож ийн ерөөсөө үзэж амжаагүй. Тэр бас хүмүүс нөгөө монгол орчуулгын жоохон яг юм амар модон бэлээл гээ тэгээдсэн. Гэтэ одоо тэгээ уусаа солонгос хэлгүүм чам. Тэрийг л орчуулгатайг нь л үзэхээс өөр аргагүй. Бид хоёр ингээд нөгөө нэг хоол эдингээ ингээд нэг юм үзэх хэрэг гардаг штэ. Тэгэнгүүт ингээд шийдэлд хүрдэггүй байхгүй юу? Шийдэлд хүргэсээр байтал юу яана? Хоол хөрнө эсвэл хоол дуусчихна. Үзэх юмаа сонгох гэсээр байтал. Тэгээ бид хоёр ярилцаад хойлоо нэг үзсэн анимуудаа хоол идэж явахдаа дахиад эхлүүлж бай гэж ярилцсан байгаа. Тэр нь аним ч угаасаа нэг ангинд богинох юм болохоор тэг үдцсэн болохоор яг ингээд 100% фокус өгөх албагүй амар юм бэлээ. Ядж байгаа зэрэг шинээр үдчихэж марцсан тэгээс. Харин би зүгээр Hunter x Hunter ихний ангийг үзсэн. Үнээр ингэдэг үлээ. Ийм том загас барьдаг үлээ гэж юм би. Яг анх үзэж байгаа юм шиг л үзчихлээ. Төвшөө энд гацураа хурааж байна. Найдгүйгээр хараад сууж байх гоё байна. Яа, тэгээд Ямар их яа. Тэгвэл бол дараагийнхаа өгүүлбэрийг хэлж чаддаг юм аа. Эдэлхтэй хасчтэй. Бодож чадахгүй юу? Тий. За тэгээд үлээ амжуул дахиад нэг влогоор амжихгүй шууд аялын влогоор уулзах нэ. 26 оны минь төргий бүгдэнд нь. Баяртай. 26 онд илүү олон бичлэгээр уулзахын төлөө. I wanna take you out of your head right now. Let it go. We can roll it up when the sun goes down. Take it slow. Give it time, it'll pull us under. Throwing shots like she in the drum.